Нийслэлийн хамгийн үн цэнтэй байршилдах төслүүдийг танилцуулдаг байршил нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаад бид Бага тэнгэрийн аманд байрлах Бага тэнгэр сити цогцолборыг танилцуулах гэж байна. Бидэнтэй ярилцгаар төслийн санаачлагч Ан Дозор хөрөлсөөрэй байна. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр яг одоо ингээд бүтээн байгуулалт дээр ирсэн сууж анх хизээнээс хэдэн оноос бас судалгаа нь эхэлсэн бэ? Нэлээд далайцтай том төсөл ах шиг байна. Тэгээ энэ төслийнхээ санал санаачлагыг би Москвад оюутан байхдаа олсон л доо. Москвад Рублевка гэдэг Москвагийн бас нэлээд том бизнесмэнүүдийн амьдардаг ийм сайхан төсөл байдаг. Тэр төсөлд оюутан байхдаа очиж үзээд энэ гадаадын бизнесмэнүүд ямар сайхан зүйл хийдгийг, ямар аятайхан газар амьдардгийг, гэр бүл нь яасан таатай орчинд амьдарч болд юм дээ гэдгийг бодож ирсэн тэр сэтгэл маань Бага тэнгэрийн аманд одоо энэ төслийг хэрэгжүүлэх ийм боломж санааг өгсөн. Ер нь хүний амьдралын хамгийн чухал зүйл бол би гэр бүлээ гэж боддог. Тэгээ манай төслийн одоо хамгийн гол юм бол гэр бүлийн аюулгүй байдал, сайн сайхан орчныг бүрдүүлсэн Монголын цөөхөн цогцолборын нэг гэж би боддог юм. Богдуулын салхи бол одоо Богдуулын орой дээр баруун хойноос урагш одоо урсаж явах явцад уулын орой дээр хагараад буцаж одоо Богдуулнаас хойшоо урсд юм байна. Их урсгал нь их тэнгэрийн амаар ороод бага урсгал нь Бага тэнгэрийн амаар ордог. Одоо та бүхэн сууж яхад урдаас салхиулж штэ. Хизээч өвлийн одоо Улаанбаатар хотын бохирдолтой үед хотоос нэг ч ширхэг утаа тоос орж ирдэггүй. Энд бол цав цагаан цас байдаг л да. Ер нь бол Бага тэнгэр өөрөө дэд үтсийн хамгийн том төсөл болсон л доо. Бид Бага тэнгэрийн амны энэ төслийг нийтдээ одоо нийт барилга байшинг төвийн дулаанаар ижүүрэн холбосон. Ерөнхий төлөвлөлтийг би Америкчуудаар хийлгэсэн. Тэгээ Америкчууд бол одоо ерөнхий төлөвлөгөө ихтэй маш мундаг зөв төлөвлөдөг. Одоо ингээ харуул энэ байшингууд араараасаа давхардсан юм шиг боловч нэг ч байшин нөгөөгөө давхарлаж вид алсын харааг хаадаггүй. За лендскейп буюу энэ ногоон байгууламжийн төлөвлөлтийг францчууд хийсэн. Газар төлөвлөлт зохион байгуулалтын гадны хөнөөр хийлгэсэн учраас ерөнхийдөө Европын стандарт нийцсэн ийм Монгол улсын анхны хотхон болж байгаа. Одоо та ингээ ярьж штэ байшин одоо дизайн талаас ч гэдэг юм бүх зүйлийн маш нарийн төлөвлөж хийсэн гэж гүйцэтгэгчдийн хувьд бод яг тэрийг ингэж ойлгож хийх ч юм уу те яг зурсан зураг таны одоо анх сэтгэж бодож олсныг тэрийг хийх нь бас ямархуу байсан бэ? Яг хүлээлттэй чинь хэр ойрхон болсон? Бидний бодож байгаа зүйлийг гүйцэтгэгч маань хийж чадахгүй ч юм уу? Олон одоо асуудал гарч ирсэн. Тэгвэл гадны хүмүүсийг дагуулж олон компаниг одоо туслан гүйцэтгэж авсан л да. Нийтдээ одоо энэ төсөлд бараг 50 гаруй компани туслан гүйцэтгэж оролцсон. Тэгээ ер нь зураг төсөлтөйг их ойрхон болсон, загвар дизайн сайтай болсон. Гадны экстерьерийг бид хийгээд доторх интерьерийг бол оршин суугч өөрөө хийдэг. Ягаад гэвэл ер нь миний ойлгож байгаагаар орон сууц байшин гэдэг бол гадаад орчин их чухал. Гараад хүүхдүүд нь тоглох тоглоомын талбайтай, явган замтай, ундаг дугуйны замтай, дөрвөн дугуйтай машинаар зугаацах замтай, ойд одоо оройдоо зугаалж хүүхдүүд нь одоо шорлог хийж гэрийнх нь гадаа тоглож явах энэ орчин бүрдүүлнэ гэдэг бол өөрөө энэ төслийн маань үн цэн л дээ. Бид бол одоо тансаг байшин их олныг барьж сурсан байна. Гэхдээ байшин дотроо их сайхан байлаа, алт мөнгөөр хүрлээгээд тэр бол аз жаргалтай байшин гэж би боддгүй. Байшингаас гараад тэр хүний амьдрах орчин маш чухал. Хүүхдүүдийн тоглох аюулгүй орчин, зам талбай. Одоо та бүхэн харж байгаа энэ автомашины зам бол нэг урсгалтай. Европын технологиор хийгдсэн. Одоо энэ усны хаялга гээд энэ үерийн усны далан 28 км хийсэн. Хүүхдүүд тоглох талбай 10 байшин болгондны дунд байна. Барбекю одоо махшараад идэх сайхан талбай мөн 10 байшин болгоны дунд байна. Таны харж байгаа одоо энэ голын дээгүүр гараад ой модоор явдаг ойн доторх зурус бий. Соёлын дурсгал төвөө хадгалж бид суваг энэ чулууны хадууд дээр одоо бурхан сэлж түүх дурсгал соёлын одоо үеийг хадгалсан байгаа. Ер нь байгалийнхын онгон байдлыг яг цэврээр нь хадгалж үлдсэн Улаанбаатарын одоо иргэн тойрны цорын ганц төсөл байгаа. Дээр нь энэ дэд үтсийн аврах том байгууламж болсон. Ер нь бол нэг хороол зориулж
дулааны хос 500-ийн шугам татсан төсөл Улаанбаатарт байдгүй мэлээ. Одоо бас үргэлжлүүлээ зөвхөн одоо хаус маягийн энэ байшингуудаас гадна резиденс барьж байгаа юм шүү дээ. Энд байгаа олон мэдээж арай олон хүн амьдрах байхаа цэцэрлэг сургуулийг бас яаж шийдэж байгаа юм? Тэр апартмент дотор одоо усан бассейн, массаж, жим, жакузи, фитнес, орчин үеийн залуучуудын сонирхдаг түргэн хоол, өндөр зэрэглэлийн ресторан, за тэгээд чанартай бараа бүтээгдэхүүн зардаг хүнсний дэлгүүр, эмнэлгийн анхан шатны одоо үйлчилгээ. За мөн Сингапурын одоо IB диплом өгдөг 10 жилийн сургууль эх жил баригдах гэж байна. Саяхан бид Сингапурт очиод бас евро хеликоптер буюу Европын 2 вертолётын гэрээ хэлэлцээр хийсэн. Тэгээ энд амьдарч байгаа бүх айл тэр вертолётын хувьцаа эзэмшигч болох юм. Тэгээ вертолёт бол тансаг л биш байхгүй юу? А бид бол энэ айлуудыг дандаа бизнес эрхэлдэг хүмүүс учраас алсын зайд уул уурхайтай бизнестэй амарч одоо зугаацдаг ийм одоо боломжийг хангах үүднээс ийм евро стандартын вертолёт оруулж ирэхэд төлөвлөж байгаа ирэх жилээс. А энэ нь бол одоо монголчууд одоо шинэ юм шиг боловч одоо дэлхийн түвшинд харах юм бол жирийн л одоо хүмүүсийн амьдардаг орчин нөхцөл болсон байна шүү дээ. Тэгээ Монголын бизнесмэнүүд бас ийм сайхан газар амьдрах эрхтэй гэж би боддгийг. Одоо ингээд хүүхдүүдэд зориулсан хөгшчүүдэд зориулсан нарлах талбайч гэдэг юм уу те хүүхдүүд тоглох газар олон гэл хэлж штэ өөр одоо ямар зүйлсүүдийг энэ хотхондоо багтааж өгсөн бэ? Бусад одоо хотхнуудад байхгүй зүйлүүд нэлээд их харагдчихсан. Аливаа насныхан одоо энд ирээд амьдрахад дэлхийн хүмүүс хүлээж авдаг тэр сайхан соёлын бүхэл зүйл байгаасаа гэж бодож хийсэн. Европын стандартын теннисний талбай хийсэн, хөл өмгийн талбайтай, саксны талбайтай, гольфийн рейнж Монголын одоо ганцхан рейнж одоо босгох гэж байна. За дээр нь дэлхийд цөөхөн байдаг IMAX Home театр гэж байгаа. Японочдоор зориуд одоо ийм хүрхрээ нуур дөрвөн ширхгийг хийлгсэн. Морин тойруулах гэж хэлжсэн тэр одоо яг ямар учиртай, ямар зорилготой юм бэ? Тий, бид одоо бүх айлын хүүхдийн нэг зовлон бол компьютер хөгжөөд орчин үед их хэцүү болчлаа ш. Тэгээ хүүхдүүдийн бид одоо тийм компьютерийн орчингоос салгахын тулд энд цэвэр араб үйлдвэрийн одоо мордын зүчээ хийсэн. Тэр морд нь ямар зориулттай гэхээр энд амьдарч байгаа айлын хүүхдүүд тэр морийг хамт өсгөж, арчилж, зүчээнд нь орж угааж, тэгээд унаж сурна, өөрөө нэр өгөн тэр мориндоо хайртай болно. Ингээ явандаа тэр хүүхд бол Монгол ахыг мэддэг, морь унж чаддаг ийм амьд орчинд өсөх юм байна. Өн төдлийн одоо музей үе гардаг ийм сайхан хүлээн авалт юмнууд үүдэндээ бараг 3 га шахам ийм ногоон байгууламж, нуур, хүүхдийн тоглоомын талбай, теннис, скейтбординг, за тэгээ залуучуудын сонирхдаг бүх төрлийн ийм тоглоомын талбайтай. Дээр нь маш тансаг ийм цэцэрлэг төрөлн баригдаж байгаа. Тэгэхээр одоо дээрээсээ хүүхдээ байшиндаа амьдарч байхдаа хүүхдээ хараад л хаана тоглож байгааг одоо хараа сууж явах ийм боломжтой бүрдэж байгаа. За дизайнерууд нь дандаа гаднаас авсан учраас тааз их өндөртэй, дотор заслын ихэд их тогтой сайхан болохоор ийм болж байгаа. Дээр нь цонх их томтой, гадна үзэмж талбай их сайхантай учраас их том цонх хийсэн. Туулгал дээгүүр бид явган гүүр төсөл хэрэгжүүлж байгаа. Тэгээ тэр явган гүүрээр явган дугуйтай морьтой гараад Монголын цэцэрлэг төрөлөнд рүү гарах юм боломж гарч байгаа. Цэцэрлэг төрөлөнд зугаалж байгаа хүмүүс богдууландаа гарах юм боломж гарч байгаа. Анхны дүүжин гүүрийг бид хийж байгаа. Энэ бас одоо бусад бүх төслөөс ялгарч байгаа. За тэгээ ер нь одоо хүний үр хүүхдэд анхаарах ёстой бүхэл одоо үйлчлэгээний төрөл бол энд төвлөрсөн байна. Тэгэхээр бид Улаанбаатар хот руу очиж дэлгүүрт орно ч гэдэг юм уу. Эсвэл одоо хүүхдээ сургууль өгөхийн тулд өөр тийшээ явах юм одоо шаардлага байхгүй. Ингээд хүний амьдралын бүхэл сайн сайхныг одоо цогцлоож чадсанараа манай энэ төслийн бас онцлог байгаа гэж бодож байна. Бага тэнгэр сити цогцолборыг санаачлагч ноён Анан Дозортой төслийн бүтээн байгуулалт болон төслийн үн цэнийн талаар ярилцлаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт төслийн инженеринг дэд бүтцтэй танилцах болно. Бага тэнгэр төслийн бүтээн байгуулалттай бас танилцаад явж байна. Ерөнхийдөө нийт төслийнхөө талаар бас танилцуулж өгөөч мэдгүй хүмүүс байгаа. За манай Бага тэнгэр төсөл Улаанбаатар хотын ЭЭ бүсэд байрлаж байгаа. За манай төслийн хэмжээнд баригдаж байгаа барилгуудаас дөрвөл 100 гаруй пентхаус болон түүний хажуугаар апартмент баригдаж байна. За апартментын хувьд бол үндсэн каркас нь төмөр бетонын хийцлэл, 8 балын газар хөдлөлт төсвөртэй. За гадна фасадны хувьд ярихад шилэн болон чулуун гэсэн
хоёр хосолсон байгаа. За чулуун фасад манд бол керамогранит буюу чулуун хиймэл чулуун хавтан байгаа юм. За энэ хавтан маань болохоор 50 жилийн хугацаанд гандахгүй. За мөн дулаан дамжуулах чадамж өндөр, мөн шатдаггүй гэдгээр онцлогтой байгаа. Шилэн фасадны хувьд ярил Германы Шуко брендийн дулаан дамжуулах чадамж өндөр, мөн цанддаггүй, хөлөрдөггүй гэсэн давуу талуудтай дэлхийн ба шилдэг брендийг бид нэр ашиглаж байна энэ төсөл дээрээ. Одоо ингээд бас яг бүтээн байгуулалтад явагдаж штэ. Төслийн хувьд бол яг энэ төслийн хувьд хэдэн хувийн одоо явцтай байгаа вэ? За энэ апартмент төслийн маань явцын хувьд бол 55%-тэй явж байна. За угсралтын ажил дууссан, дүүргэлтийн ажлууд 80%-тэй явж байна. За энэ үйлдэл бид нар дулаан авах төлөвлөгөөтэй ажиллаж байна. За ингэснээр бид нар 2020 оны эхний улиралд апартмент барилгаа хүлээлгэж өгөх ийм төлөвлөгөө графиктай явж байна. Хэр хэмжээний том юм цар хүрээтэй бүтээн байгуулалт вэ? Ер нь одоо нүдэнд харагдаж байгаас өөр бусад зүйлсүүд нь апартмент төслийн хэмжээнд 5000 м2-д нэмэлт гараж баригдаж байна. За нийт талбайн хэмжээ бол 16000 квадрат гэж явж байгаа. Яг одоо ингээд барилж байгаа газрын хувьд харсан ч гэсэн уулын аманд байгаа. Тэгээ туул голын ирэг дээр учраас мэдээж бас одоо инженерчлэлийн тал дээр анхаарах шаардлагатай зүйлүүд байсан баха. Энийг яаж шийдсэн бэ? За бид бүх барилгын периметрээр хөрсний уснаас хамгаалж полимер мембран буюу хуунцар суурьтай материал ашиглаж ус тусгаарлах материалыг ашиглаж байна. Энэ маань юу гэхээр суурийг бүхэлд нь ерөөхдөө уутлж байна гэсэн үг л дээ. Полимер хуунцар суурьтай энэ ус тусгаарлахаараа. Энэ маань хөрсний усыг мэдээж дээд түвшинд байгаа усыг дээш суурьас дээш гарахгүй гэсэн юм инженерийн аргачлал бид ашиглаж байгаа. Доошоо нь бас суухгүй ус нэвчгүй ч гэдэг юм уу, тэр талыг нь одоо яаж баталгаажуулах вэ? За энэ маань болохоор ерөөхдөө нийт суурьтай баригдаж байгаа учраас суулт болон бусад түүнтэй холбоотой асуудлууд бол нийт суурьаараа шийдэгдэнэ гэсэн үг л дээ. Төслийн хувьд бол бас нэлээд удаан хугацаанд одоо судалгаа хийсний үндсэн дээр хэрэгжиж байгаа гэсэн. Яг энэ одоо пентхаусаас гадна яг энэ апартментын чинь одоо онцлогийн юм бэ? Хэр том багаар ажиллаж байна вэ? Ямар одоо арга те ямархуу байдлаар шийдлүүдийг гаргаж өгсөн юм болоо? Манай захиалагчийн хяналтын багт 40-од инженер техникийн ажилчид, гүйцэтгэгчд маань 600-аад ажилчид байна. Улаанбаатар хотын бүсэд байрлаж байгаа учраас цэвэр агаар мөн ногоон байгууламж ихтэйгээрээ давуу тал болдог. За яг Бага тэнгэр хотхны хувьд дэд бүтцийн асуудлыг нь хэрхэн шийдэж өгсөн бэ? Та дэлгэрүүлээд бас гой тайлбарлаад өгөөч. За манай хотхны хувьд бол төвийн дэд бүтцтэй бүх юм холбогдсон байж байгаа. 3 дулаан авирлах төв байгуулаад тэргээр дамжуулаад өргөх стандарт дамжуулаад дулааны эрчим хүчээр хангагддаг байгаа. 400-ийн диаметртай 4 км шугам татаад төвийн дэд бүтцтэй бас холбогдсон байгаа. Цэвэр усны хувьд бохор ус татан зайлуулах шугамшуулжааг бас төвийн дэд бүтцэд мөн холбосон байгаа. Тэгээд цахилгааны хувьд болохоор зэрэг 1004-ийн 4 ширхэг дэд өртөө байгуулад тэндээсээ бол эрчим хүчээр хангагддаг. Цахилгаан тасрах асуудал бол байхгүй. Манайх хоёр талын тижээлэл их усрээр тижээгддэг байгаа. Яг дэд бүтцийн хувьд бол хэр хугацаанд бүгднийг хийж дуусгасан болоо? Манайх бол үндсэндээ энэ дэд бүтцийн ажлыг сүүлийн 6 жилийн дотор одоо хийж гүйцэтгэсэн байгаа. Улсын хэмжээнд төвийн шугамын засвар ингээл хийхээр ус тасардаг ч юм уу тиймэрхүү зүйлүүд байдаг. Тэн дээр эрсдэлгүй гэжсэн тэр талаа дэлгэрүүлээд өгөөч. Цэвэр усыг болохоор нөөцийн цагаар дамжуулаад цэвэршүүлээд түгээдэг байгаа. Тийм учраас ус тасарсан тохиолдолд бол цэвэр усаар тасрахгүй гэж ойлгож байна. Ер нь бол зүгээр ингээ ажиглаж байхад нөгөө өгсүүр газар учраас бас дэд бүтцийн хувьд бүтээн байгуулалт явуулахад арай өөр тийм шийдэл хэрэгтэй болсон, өөр төрлийн юм асуудлууд тулгарсан ч юм уу, тийм зүйл байсан уу? Тэрийг одоо яаж шийдэрсэн юм болоо? Тийм одоо геодезийн хувьд манайх ч хамгийн ууланд хамгийн өндөр цэгний нам цэгнээсээ одоо бараг 100 м-ийн зөрүүтэй тийм геодезийн тогтцтой ам байгаа. Тэгээд тэрэн тохируулаад бид нэр геодезийн судалгаа, хөрсний судалгаан дээр тулгуурлаад байшин барилгуудаа одоо янз бүрийн төвшөнд тавих ч юм уу, эсвэл дулааны шугамуудыг бол дандаа өргөх станцаар дамжуулаад тэгээд түгээхээр зохицуулж хийсэн байгаа. Тэгээд энд бол нэлээд их хөрөнгө зарсан. Гэхдээ бол их сайхан бүтээн байгуулалт болсон да сэтгэл хангалуун байгаа. Их бороо хуртай жил байх юм бол үер бууж магадгүй юм шүү гэж зөвөр бодож ийлээ л да. Тэр талын одоо яаж шийдсэн юм бэ?
Тэр тал дээр бол үерийн даламгийг бол сайн байгуулж өгсөн байгаа. Хотхноороо хийсэн байгаа. Тэгээд байшин борлогон дээр бол үерийн ус тайлуулах шугам хоолойг бол бүгдийг татаж өгсөн байгаа. Одоо ингээ хоолойнуудыг нь харж байна л да. Хэр одоо олон жилийн баталгаа өгж болох вэ? Жишээлбэл одоо улсын хэмжээнд ч юм уу нийслэлийн хэмжээнд эхнээс нь ихлүүлээд ингээ сайжруулах шаардлагатай те нэлээд ингээд одоо юу гүн насжилт явагдсан байдаг ч танах хэр олон жилийн одоо баталгаатай юм болоо. Манай шугам сүлжээ бол 40-50 жилийн бол төв шугам нь бол нас цацтай гэж ойлгож байна. Төвөөс бол 4 км шилэн кабель татаад өндөр хурдны интернет, кабелийн телевиз холбогдсон байж байгаа. Тэгэхээр энд бол өндөр хурдны интернет бол бүх айлд орцсон байж байгаа. Одоо Улаанбаатар хотоос алслагдсан хамгийн анхны дэд бүтцэд холбогдсон тийм хотгон байгуулснараа бол давуу талтай байгаа. Энд бол Улаанбаатар хотын төвд амьдарч байгаа юм шиг тийм тав тухтай тэгээд эко цэвэр агаартай тийм орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлж чадсанараа бол манай хотхны гол онцлог байна. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт Бага тэнгэр сити цогцолборын борлуулалтын бодлогын талаар хүргэх болно. Одоо ингээд макетны хажууд зогсож байна. Бас нэлээд одоо том төсөл юм байна л да. Дэлгэрэнгүй танилцуулаад өгөөч. Уулын амруу ингээд сунж байрлсан. Тэгээ дээрэс нь одоо оршин суугчдын хувьд энээс гадна те өөр юу ямар зүйлсүүдийг бас хүлээн авах боломжтой. Ямар үйлчлэгээнүүд, ямар хуу орчин бас байгаа юм бол. За манай энэ Бага тэнгэр гээд хороол маань болохоор нийт 65 га газар 160 хаус нийт 172 айлын апартмент гээд ингээд нийт энэ 300-аад орчим айл өрхөд ингээд зориулагдсан энэ төсөл байгаа. За энэ нь болохоор нийт 65 газрын баг 70% нь ногоон байгууламж яг амьд байгалаараа байгаа ногоон байгууламж байгаа гэдэг бас давуу талтай. Тэгээд манай энэ Бага тэнгэр хотхны маань хамгийн том давуу тал нь гэхэлэр дид бүтцэн бүгдээрээ төвөн шугамтай холбогдсон байгаа. Одоо жишээлбэл хотын зах руу ингээд хотхонд ингээд амьдарч байгаа хотнууд байна л да. Тэр нь болохоор дид бүтцэн холбогдоогүй, бохир холбогдоогүй байх чинь тийм асуудлууд байдаг бол манайх амьд байгальтай орчинд амьдраад дид бүтцээ шийдвэрсэн гэдгээр манайх нэлээд давуу талтай. Төвийн шугамдаа холбогдоод дээрэс нь одоо бүх асуудлуудаа шийдсэн гэсэн үг юм шүү дээ. Өөр одоо юу санал болгосон бэ? Жишээлбэл харж байхад нэлээд юм зайтай одоо ингээ бас бүсүүдэд хуваагдсан юм шиг харагдаж байгаа хгүй одоо хоёр айлын хоорондох зайч гэдэг юм уу? Энэ талаас нь бас сонирхолж ярихаар зүйлүүд байна уу? Одоо жишээлбэл манай энэ хаусууд болохоор 500-аас 1200 м2 хаусууд байгаа. Энийг бид нэр болохоор зүгээр жижигхэн 2-300 гэж жижигхэн хаусууд бариад хооронд нь шахаад барьцаагүй. Албаар ингэж томоор хийгээд өөрсдийнх нь одоо тэр хувийн орон зай, нийтийн орон зайг их байхаар хаус хоорондын зай ямар нэгэн нар гэрэл гээгийг хаахгүй байхаар шийдэж өгсөн байгаа. Тэр үднээсээ ингэж том квадрат орон зайг ч гэсэн томоор шийдэж өгсөн. Одоо хаусаас гадна бас резиденс байгаа шүү дээ. Тэр талаас тэр одоо апартмент барилга нь ямар хуу онцлогтой бас одоо энэ хотхныхоо ямар давуу талуудыг бас шингээж өгсөн юм бэ? За манай энэ апартмент нь болохоор тэр юм нийтээ 172 айлын апартмент болчихж байгаа. A, B, C гэх 3 блоктой. Тийм давхардаа болохоор A блокын ганцхан айл байх шээ. B блок нь 3 айл, C блок нь болохоор 3-тай 4-тэй гэдэг тийм айлуудын зохион байгуулалттай юм байна. Нийтдээ 107 квадратаас 295 квадратын хооронд 17 м квадратын сонголттой тийм апартмент байгаа л да. Хизээ ашиглалтанд орох вэ? Энэ болохоор 2020 оны 2 дугаар үйлдэл ашиглалтанд орох төсөл юм байна. Энийг манай энэ апартментын давуу тал гэхэлэр одоо гаднах энэ зохион байгуулалт одоо тогтчлт нь гэхэд л 2.5 га газар дээр бид нар зөвхөн энэ апартментэд амьдарч байгаа 172 айл өрхөд зориулаад тоглоомын талбай, хүүхд төгсчүүл сууж тоглож тийм дарлах тийм талбайнуудыг шийдсэн байна. Саксны талбай, тестийн талбай гэх зүйлүүдийг шийдсэн байна. Бага тэнгэр одоо төсөл зайн томоохон хэмжээний хотхны хувьд бол бас бүтээн байгуул нэлээд хэмжээний хөрөнгө оруулалт хийгээд бас өөр газруудад байхгүй төр зүйлүүдийг оруулж өгөхөөр ажиллаж байгаа гэж хэлжсэн. Яг одоо худалдаж авах гэж байгаа сонирхож байгаа хүнд юу санал болгож байгаа юм бэ? Магадгүй те
захиалга эрт өгүүлдэг гэдэг ч юм уу. Бусад компаниудын хэрэглэдгээс өөр одоо ямархуу тийм борлуулалтын давуу талуудыг санал болгож чадах уу? За борлуулалтын давуу тал гэхлээр манайх болохоор ер нь борлуулалт эхэлцээ явж байгаа. Гэхдээ уршлагаа төлөлтөөс шалтгаалаад хямдрах боломжтой байгаа. Тэгээд яг богино хугацаанд график гаргаад хувааж төлөх юм уу? Тиймэрхүү зохион байгуулалтаас явж болох. Хотхны хэмжээнд одоо бусад газруудтай харьцуулахад байхгүй ямар үйлчилгээнүүд байна? Зарим зүйлсүүдийг Монголд байхгүй ганц гэдэг ч юм уу тодтогоод байсан. Яг тэр зүйлүүд нь юу юм? За манай хотхны оршин суугчтай зориулсан тэнд бусад хотхнууд дээр байхгүй. Тэр давуу одоо тийм үйлчилгээнүүд гэхлээр манайх борлуулалт нисдэг дэргэндээ үйлчлэгээ гэж байна. Ганцхан хотхныхонтой зориулсан захиалгаар явах үйлчлэгээтэй нисдэг дэрэг гэж байна. 3 ширхэг Rolls Royce гэж машин такси үйлчлэгээнд явах зориулалтаа гэж байна. Морин тойруулга гэж байна. Гольфийн талбай байна. Тэгээд энэ дэлхийн стандартад нийцсэн стандартын дагуу сагсан бөмбөгийн талбай, хөл бөмбөгийн талбай, теннисний талбай гэсэн үйлчлэгээнүүдийг оршин суугчтай амьдарч байгаа оршин суугчтай зориулаад хийсэн байгаа манайх. Тэгээд бас энэ хаусуудад зориулсан нэр клаб хаус гэж байна. Энэ дотор кино театртай, ресторантай, хиймэл лууртай, хүүхдийн тоглоомын талбайнууд шийдэж өгсөн тийм даваа талууд байна да. Амьдарч байгаа хүмүүст бас цэцэрлэг сургуулийн одоо хэрэгцээ мэдээж байх байлгүй дээ. Тэрийг яаж шийдэж өгсөн бэ? Манайх юу яах юм байгаа? Цаашийн төсөлтөй болохоор сургууль барих юм байгаа. Апартментынхаа зүүн урдхан талд сургууль барина, цэцэрлэг барина гэсэн тийм төлөвлөгөөтэй байгаа. Манайг н дээрээс юун дондор амьд горих одоо яг байглаараа ориг горих ингээ урсж байгаа. Бас тэр бас их даваа талтай дуу чинээ сайхан сонсогддог тийм. За ингээ Бага тэнгэр цогцолбор хотгоныхоо өрөөнд болохоор манайхад урагшаага энэ туул голоод авсан цэцэрлэг түрээлэнтэй холбосон энэ 2.5 км юм шилэн юм дугуун зам, явган хүний замтай тийм гүр таар байгаа. Эдгээр баригдах төсөл юм аа. Замын хувьд бас төлөвлөлт нь одоо арай өөр зохион байгуулалттай аюулгүй байдлыг нэлээд сайн хангасан гэжсэн тэр талаас манай энэ хотхон нь болохоор нэг чигээр урсгалтай замууд байгаа. Дээрээс орлоо хүмүүсийн аюулгүй байдлаар машин тэрэг зөрөх гэдэг юмээс нэг талаасаа орлоо, баруун талаас орлоо, зүүн талаас ингээд тойрч гарах жишээний тийм нэг чигээр урсгалтай тийм замын тэгж шийдсэн байгаа. Байршил нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт хотын төвөөс 5 км-ийн зайд байрлах Бага тэнгэр сити цогцолбор хотхны төслийг танилцууллаа. Хамт байсан баярлалаа.